За, Auburn Station-аас гараад шууд ингээд дэше өгсөөд үнэгүй автобус тэрхүү буудлаас явж байгаа юм байна. Cherry Trail Express. За, Cherry Blossom гэж ийм цэцэг байт юм байна. Аа, амар гоё юм. Ийм гоё цэцэг байт юм шүү. Яа, үнэхээр үзэсгэлэнтэй. Маш гоё харагдчихжээ. За, бүгд өдрийн мэнд хүргэе. Тэгээ Cherry Blossom фестивал дээр ирсэн байна. Тэгээд энэ фестивал маань болохоор 8 сарын 17-наас 8 сарын 26-ны хооронд энэ фестивал болж байгаа маань. Энэ болохоор Cherry Blossom буюу одоо сакура цэцэглэх, тэгээ ер нь одоо garden аа, botanic garden аа дүүрэн юм цэцгээр хүрээлээд ингээд барьсан байгаа маань. Тэгээ та нар ч гэсэн амжаад 8 сарын 17-наас бас билет аваад, билет болохоор нэг хүний 17 доллар байсан. Тэгээд нэлээх очтой маань. Тэгээд жоохон өглөө 10-аас орой 5 цаг хүртэл болохоор жоохон дөшөө ирээд явах юм бол зүгээр байна. Одоо би жоохон үдээс хойш хүн багтаах гэж бодод ирсэн чинь хүн нэлээх ихтэй. Тэгээд бүгдээрээ жоохон garden ыхаа энэ хаваар жоохон яваад юу юу байгаа сонирхъя. За, энэ эхний хэсэг, ордог хэсэг болохоор зүгээр Cherry Blossom-ийн хэсэг нь байгаа юм байна. За, garden маань болохоор ер нь маш том юм байна. Тэгээд өнөөдөр эхний өдөр, тэгээд хүн бас нэлээх ирсэн харагдаж байна. Tayo, tayo pahawak mo yung За, сакура гэж юм цэцэг байдаг юм байна. Оо, амар гоё зөөлхөн юм биш үү? Амар гоё юм бэ. Аа, ийм гоё цэцэг байдаг. Өстой гоё юм байна. За, гол үзэх газар дээр ирчлээ. Cherry Blossom Festival Sydney-д ийм болж байна. Хүмүүс ирсэн зураг авахад амар их юу үсэж байна, очер үсэж байна. За, энэ тогос бол хаасаагүй байна. Тэнд бас тогос байна. Саяны миний явсан хэсэг болохоор экспресс нь 10 минут хугацаатай. Энэ болохоор full нь 30 минут болохоор одоо явж үзье. За, экспресс болон full trail гэсэн хоёр Cherry Blossom үзчихлээ. Тэгээ одоо яг юу үзэх юм болоо? Тойроо явж лээ. Ерөнхийдөө нийтдээ 3 том тийм бөөрийнхээ фестивал одоо тийм цөөрөмтэй гэж ойлголоо. Тэгээ хоёр цөөрөм бол тойрцоо. Одоо хаашаахаа биш, хүн бол ингээл төөрөөл ингээ явж байна. Гэтэ яг хуу юу бол нэлээд сайн ажиллаж байна. Одоо зааварлагч гэх юм уу те. Зааварлагч бол хаасаагүй байна. Тэгээ хаашаа явах уу гэд бисээ төөрж явж байгаа, яг буцаа гарах чинь. Тэгээ нөгөө хамгаалах юу ажилтнаас нь асуусан чинь гэд яг ингээ юугаа зүгээ хараад нөгөө нэг direction бол гаргаад өгсөн байгаа байхгүй. Гарын авалгаа аваад явах юм бол сайн явах юм байна. Тэгээ зөндөө гой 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 ийм гой сарнаа цэцгүүд бол зөндөө байна. Яга яга цэцгүүд, яа, үнэхээр гоё төсөлтэй байна. Амар гоё харагдаж байна. Яг бүр ингээ бүр цэцгийн гүлэнжинд ирсэн шиг өнөр нь хүртэл амар гоё үнэртэй байна. За, ингээд тойроо талхаж байна. Энд болохоор бүр ингээд сакура нь бүр ингээд унтсан байгаа юм байна цэцэг нь. Ингээд. Би гоо зураг авах гэсэн чинь селфинийхэн гараа мартчихжээ. Яа. Là đẹp ghê không? Cái này nó sắp sửa ra bông đầy đó. Миний хойноос олон хүмүүс явж байна. Бас урдуур нөө чи голоор нь явах бол хүмүүс хоёр захт нь гарчаад маш их зураг авах болж байна. Тэгээд маш их замуудаар барьсан. Замуудаар хашлаг дүүрэн байгаа юм байна. It is one way. I am not having an argument. I am not having an argument. It is Энэ жил болохоор би нөө Япон сакура харна гэж төлөвлөж байсан аахгүй юу? Тэгээд энэ жил сакура Япон чадаагүй та сакура үзэж чадаагүй. Тэгээд одоо Сиднейд үзэж байна. Тэгээд хойтлын нуур муур нь цөөр мөр үнэхээр гоё үзэсгэлэнтэй. Гоё garden байдаг юм байна. Амжил garden бар ирээрээ Auburn Garden гэсэн. Тойны гоё цөөрөнтэй байна. За энэ сайхаа суугаад амраад гоё нуур хараа суусан ч амар гоё альжаал таалагдж байна. Энэс гол үнэхээр гоё үзэсгэлэнтэй хэсэг байна. Дээр гоё нар тусаад. Өнөөдөр цаг агаар маш гоё ээ. Хүмүүс маш гоё гоё хувцастай гоё зураг авалт хийж байна. Нуур бол үнэхээр гоё тийм номин ногоон гоё нуур агааз. За амралтын өдрийг нэг гоё ингэж гоё garden дотор гоё blossom гэдэг нь одоо монголоор сакура эзтэй. Би бол сакура гэж бодоод ирсэн. Амар гоё жинхэнэ амьд сар нэрсэн бүр амар гоё зөөлх юм бэ. Вау, ямар гоё юм бэ. Аа, ямар гоё юм бэ. За энд ирсэн чинь бүр цэцгэн төөрсөн эрвээхэй болж байна. Ягаан сарнай, ингээ улаан сарнай. Тэгээ гоё цэцгнүүд бүр ингээ зөндөө ургасан байна. Яа, амар гоё юм аа. За дараагийн цэцэг хүлэмж рүүгээ цэцгийг хүлэмж рүүгээ явъя. За миний хойно юм хөөрхөн тогос байна. Хүмүүс ингээ энд хоол өгöd байна. Хөөрхөн юм. Гой сүүлнээс нь барьж үзмээр санагдаад байна. Yes. Нэрээ хиймэл цэцэг гэж бодсон чи яг амьд цэцэг байд юм байна. Амар гоё зөөлхөө гоё цэцэг байд юм байна. Маш үзэсгэлэнтэй. Оо, тэнд бас нөгөө тогсон маань тэнд явчих. Ер нь бол миний тоосноор энд нэг 7 8 тогсон байна. Миний тэнд бүр буланд ингээд тавьсан. Тэгээд ингээд дуртай газараа бүр ингээд хүнээс өргөхөө болцсон. Тэгээд энэ чээс хоолыг худалдаж авах юм бол яг хаа илүү жоох ойртож харах юм байна. Нөгөө тогсноос нь хүрээд ирчлээ. Юм хоёр хөөрхөн тогстой болсон. Тэгээд гой тогос үзэж гин. Тэгээд cherry blossom гоё үзлээ. Хойно амар олон хүн орчлоо зураг авах болчих. Эргэн тойрон харуулчих. Тийм байна. За энэ болохоор Japanese Япон garden юм байна. За сая болохоор энэ хоёр ингээ цөөрмө ингээ бүгдийг ингээ тойроод үлдсэн. Энэ болохоор express юу нэсэн blossom байсан тийшээ ингээ фүүл нь ингээ явцсан. Одоо ингээ дуусаа гарцсан байгаа учраас эргэн тойронд нь одоо юу байгаа нь харъя. Тэнд л Hello Kitty, цаасан шувуу тэгээ идэж уух юмнууд нь тэр зүг рүү байгаа юм байна. За тэгэхээр одоо бүгдээрээ тэр хоолны хэсэг болон Hello Kitty рүү нь болохоор ингээ явцгаая. Ингэж явах юм шиг байна. Look at look at that. Энэ юу болж байгаа юм бэ? За хоолны хэсэг нь болохоор ийшээ байгаа юм байна. За ийшээ хашгаад үзье. За тэнд юу болж байгаа юм бэ? Сакура. Сая жижигхэн талбар тавьсан юм шиг байна. Хүмүүс энэ зураг авах болж байна. Okay, pop on the screen. It's a surprise. If I tell you, there will be no surprise. Doggy with mommy? Is that right? Ирсэн чинь яг гоё наадам дээр ирсэн юм шиг санагдаж байна. Хойно ингээ хүмүүс гоё шуурлаа. Тэгээ баахан хүмүүс ингээ гоё хоол идээд яг бүр нэг наадмын уур амьсгалтай байна. Оо энэ зураг болчих. Энэ амар гоё fried ice cream гэх юм. Fried ice cream гэж ямар юм бэ? Миний гутлын хартаа амар намаг нөл шавха. Амар намагтай байна. 0 асуудлаа ингээд хөөрхөн шийдэд өгсөн байна. Явуулын 0 барьчиж. За 0 орхоо боллоо. Тийш тоглоомны парк байна. Энэ ч амар гоё цайд зарж байгаа юм байна. Бахан тоглоомнууд. Энэ бонсай гэдэг цэцэг юм байна. Бонсай. Япончууд нь өөрсдөө амар гоё гоё хувцастай ирсэн жээ. За, тэгээ өнөөдрийнхөө бичлэгтээ хамт байсан баярлалаа. Тэгээ хоол идэхээ боллоо. Garden аас ингээ гараа явж гин. Тэгээд дараагийн фестивал эсвэл гоё event үүд дээр эргээд уулзъя. Түр баяртай.